За зам буужер проектор дэшиг өгсөөр ингээд явж итл 4065 метрийн өндөрт санамсаргүйгээр ингээд Монгол өгсөөтнтэйгээ зарлаа Непалын Монгол өгсөөтн. Монгол өгсөөтнүүд энд бас яд юм байна. Одоо шиг дэж төгтөс ма. Непалын монголчуудын талбай гинэ. Энэ одоо дэж төгтөс ма ийм одоо намайг надад хэлж байна л да одоо. Чата ийм талбай их олон газар харнаа. Ийм талбай байгаа газар бүгд монголчууд байгаа шүү. Монгол өгсөөтнүүдтэй хаалцараа. Энэ чинь л таа. Энэ ман. It's okay. Three signals зай монгол. Бид нар ч бас өөрснийг би бас асуусан л да. Тамас ч одоо яг төв даралтай юм биш үү гэж асуусан л да. Яг тэгэхээр одоо эдэл чиргэлж байгаа юмнууд нь бас яг төвдтэй төстэй юмнууд харагдаж байна лээ. Тэр мөнхтүүд бол хэлж байна лээ. Бид нар бол төвдүүд биш ээ. Бид бол монголчууд аа. Бид 700 жилийн өмнө Гимала төвдийн хойд уулархын нутгаар ингэж бутгалж явсаар байгаад одоо энэ Гимала нуруунд ирж суурсан хүмүүс ээ. Бид бол монголчууд аа гэж өөрснийг тайлбарлж хэлж ярьж байна лээ тэ. Энэ монголчуу хүсэтнүүд юм байна лээ. Жамбо хоёр өнөөдөр өглөө 7 цагт гараад уулын дотор алхаж явсаар байгаа, өгсөж явсаар байгаа, нарийн жимээрээ явсаар байгаа. Одоо энэ Ламжура пасс гээд 7 төснөөс 3500 метрийн өндөрт байдаг. Одоо Himalayan Lodge гэдэг буудалд ирчээ. Ажинда одоо оройны 5 цаг өнгөрч явах шиг байна. Таваралж юм уу? Өглөө 7 цагаас 25 цаг хүртэл хүнд зам арлалглаа та. Эсвэл өртн үзэг байна. Амжилттай үзэг юм аа. The Himalayan Lodge. Ламжура пасс. Бодл.
Энэ жампу маань нэг залуу нэг нь одоо яагаад өндрийн шокон дураад цус алдаад яваад жампу маань л төсөн шүү дээ. Өндрийн шокон дураад цус алдаад яваад энэ харагдаж байгаа тасхан байна. Монголчуудын амьдрдаг тасхан гэв нэ. Эсвэл түрүүн бүх өдрийн тэнэ настаа хүмүүс маань ярьж байсан. Жамбу маань бас нэлээд ядарсан л та. Өнөөдөр энэ одоо луглаад очих хэтлээл энэ аян замаар л өксөөлөөрөө таад. Зарим бүр нарийсаад уулынхаа өндөрлөгөөс гөрөөр нарийсаад хат асхан бүр өндөр болоод жоон хэцүүл болох юм. Яа гэж чи наал цаас мөстэй болох юм. Тэгэл ян занзал зам нь ян занзал болох юм та. Өтөөрэй хорабж ирсэн ламжуура бас маан тэр доошо тэр нэг догол харагдаж байна. Тэр уул хоёр уулын дундуур тэр өөр боож ирсэн ламжуура бас маан харагдаж байна та. Нөгөлөнөөс ошоогол зам маань энэ л ирж байна да. Чи талан дөшөнгөөс тийш 3500 метрийн өндөр гэсэн шүү. Зайн ерст уулрага төхөл энэ да. Арай айл улааг байх шүү. Дахиад 5 хоног явна гэж шүү. Зам үнэхээр хүнд юм. Чансаа шаардсан. Хэр оргийн хүн гэр нь явах. Яхаар хүрл юм байна. Тэр тусмаа ачаатай. Яваа нэгдэг бол чангал юм байна да. Өөрөс дөргөл мэн ата тэр цаана харлаад харагдаж байна да. Ата эндээс жамбу өтч мэн. Дахиад 6 хонжиж өөртөө ёо луклаа дээр очно гэнэ. Тэндээсээ луклаагаас дахиад 15 хонж алхаж очих газар юм уу та. Тэгж л ярьж байна да. Орон нутгад нь бол одоо маш их юм та. Хувийн тээвэр хийдэг одоо Эверестээ бол уртл бусад олонуудад одоо байж байгаа нутгийн яригдэд зориулж одоо хоол мөн сүм одоо хүнд хэрэгтэйтэй бүх зүйлсийг хөргөж өгөх юм бол тийм одоо тэ тээврийн үйлчлэгнүүд байт юм байна л одоо энэ лус морин тээвэр одоо сарлагийн тээвэр гэл Жамбуутаар өглөө эрт гараад дэше алхсаар бол 3800 метрийн өндөртэй байдаг. Нэг жижиг суурьнд ирчээд байна л да. Төр зур хамраад. Тэсээс боона. Ишиг. Лагаа зур хамраад. Ишиг яваа гэж байна.
самбуу маань хэл цуцж байгаа хэл таалгаш байна. Хоёр л ач хэрэг атл. Жамбуу утч минь замд явж байхдаа л манай энэ одоо нэг одоо сэтгэл зүйн бэлтгэлтэй байхын тулд одоо очих газрынхаа хоногийг жоохон одоо илүү хилжээсэл та илүү хоногоор хилжээсэн. Өнөөдөр жамбу үтээрийн өгсөж хуруудаж орсон уул маань тэр оройн тэр маань татарадж өглөө тэр давж ирсэн уул. Өчнө 3000 метр амтартай төгөлд. Өчигдрийн жамбу үтээр ууж ирсэн уул маань тэр харагдаж. Хоёлаа замдаа чиргүүлнийхээ сүмбэн голыг хайчихад би буцаж эргэж бас нилээ явсаа. Тэгээд чинь нилийн цаг алдчихлаа. За өнөөдөр жамбу үтээ. Атайн бол энэ хагдж байгаа нар тусч байгаа бол билээр нь дэшиг өгсөд. Тэгээ цаад уулруу нь гарах юм байна да. Цаад уулруу нь гараад ялж ашиг тавч орох юм. Вот это же, вот это. Но. Я вот. Я вот. Я. Жамбуу юм аа. Төрсөн нутаг. Төрсөн гэр нь харагдчихсан тийм. Тэр уулан дээр байт юм байна. Уулан дэмддэг бол уулж байгаа шахтай. Сайхан нутаг. Кандай. Кандай гэнэ насдаг. Мо. Чи дэнэ гэнэ мо. Наа мо сигэра. Наа сигэра. Зам чол өв шүү. Та шивалай сөрөнгөөс гараад ууланд явсаар гад. Дугуугаа өрж явсаар гад. 160 км-ийг хартаа үлдээж хол явсан байна лээ. Өчигдөр өтөр газрын зүргэн дээр явсан замаа тэмдэглэсэн чи. Бас нэлээ явсан байлээ шүү.
Одоо 2 3 өдөр явчихж Оклас орн дээр очих нь энэ. Энэ доор нь Каракулас орн байна. There isn't a Wi-Fi? No. All right. I already took the Zambu's good bank. Should be in Apple Stores and yeah. To find where it is in data. Yeah. We can use in data. Yeah. Okay. Yes. It's better. Now I will somewhere. I could take the lunch over there. Oh, yeah. Okay. One night to be confused, one night to speed up truth. We had a promise made for hands. Ирнэ уулзалт бол энэ дэшээ өндөр уул руу хавилт ихтэй энэ ууланд явахдаа цагт бол нэг 2-3 км цаг явагддаг. Энэ хаажим дэшээ өндөр тасхинд бол маш удаан алхалт хийж дэшээ өгсд юм билээ. Өтөрөө үед бол дуугаа өрөөд цагт энэ ууланд уулын энэ хүнд замаар цагт 10-15 км цаг явагдтай явж ирсэн л дээ. Тэгэхээр өдөрт бол нэг 90 км одоо энэ уулын бартаас авдаг замаар ирсэн. To call her hands all above, to lean on, wouldn't be good enough for me now. To call her hands above, to lean on, wouldn't be good enough. And you, you knew the hand of her death. And you kept us awake with wolf teeth, sharing different heartbeats in one night. To call for hands above, to lean on, wouldn't be good enough for me now. To call for hands above, to lean on, wouldn't be good enough. I've done the most these days, but the nights don't move and the colors don't fade. Makes you empty like a freeze. In a world gone shallow, in a world gone mad. Sometimes there's things a man cannot know. Gears won't turn and the leaves won't grow. There's no place to run and no gasoline. Engines won't turn and the train won't leave. I will stay with you. Of a man who lies. There is a truth and it's on our side. Dawn is coming over your eyes.
Үй эрх хөвдөж. Хоёр өдөр маань. Тэсгүй эрх болж байгаа юм. Climbing, huh? Yes, it's very hard. Yeah. For very. Jumbo man, that horror to draw is nearly at its chest. That the three-year-old man, which that sorry, not that silly hill or chimney or that that draw that all the others. The man who that that now got in. Ингээд их төвчээр гараад одоо явна гэж бол бодоагүй гэж сүйд надаа шилж ярьж эсэл та Катманду хотод очсон. Тэш өгсөж явахт бол өнөг дугуй анх удаа гарч байгаа хүмүүс бас их сониучрах гарч эсэл та дуугүй маань. Хүмүүс тэш өгсөж доош ороодж ирсэн. Уул маань тэр харагдаж байна. Өчг төр Хайла. Хүлээгээр даваад нааш аврагдал, доош аврагдал. Усаар ягаал хайла. Тэр доор амралцгаал хэл. Өнөөдөр хайл өгсч байгаа. Өнөөдөр өдийн цайгаа. Аа, зүгээр. Өтчингээ яваад тахтал. Өнөөдөр давх уул маань төдий харагдаад ажиллаа. Тэгээмээ яа ойлоо надад мөдий. Тэр нэг өдрийн цагаан хот. Алайт чигэл тэгэл. Тэшиг яваа да. Энд ч одоо Непалын нөгөө буддистуудын нэг уйлралд нэг цогцолролт болдго юм байна л да. Энд доош байгаа нөгөө Пабро суурин лоо. Эм дээрээс нь уулын суурингуудаас буддист буддистууд нь бооно. Маш тааш бүгд бууж ирж байгаа юм байна. Тэгээ бид тээр одоо таграаныгаа бооно. Тэрөөс одоо өөр хүн дэшээ гарч байгаа юм харагдахгүй шүү.
Тэгээ одоо дэшийг бол энэ хүн ер нь ховор байх юм. Өчигдөр зөвхөн эстэг дэргээр хэтэл луклагаас энэ доошогоо фабро суурин нөгөө онгоцны бодол байдаг фабро суурин дээр эстэг дэрг 28 удаа явсан гэж шатаа. Гэтэн дээр байгаа нутгийн иргэд бол энэ бүгд л доошоо бууж байгаа юм шиг байна. Энэ бүтээстүүд нэг улиралд болдог их том цогцолролт болох юм байна л да. Тэгээд өөрөө гисний баян нэг юм байна. Бүгд доошоо бууж байгаа. Тэр дор жамбо тэр өнөөдөр дороос өсч ирсэн уулын цагаан усан ч нөгөө хүчтэй зүтгэл юм байна. Тэр дор харагдчихээн. Одоо яг талаан төвшнөөс тийшхгүй 500 м өндөр. Усан дээр очирээд тийш тийш бас болоогүй өгсөх юм байна лээ. Yeah, I'm here. Let me feel them. Хажуугаар өнгөрсөн хүн болгон дээр нь гайхсан, сонжсон янзтай л харж өнгөрч байсан л да. Ер нь бол өмнө нь бол хэзээ ч ингэж дугуй өөрсөн хүнийг ингэж дээш өгсч байгааг л энэ харж байгааг байх л гэж бодсон л да. Ер нь яг бас зарим ярианы өнгө, царайны хөвөл өдрийг харж байхад бол энэ чамбуутаа ингээл орондоо яриад сууж байгааг нь харахад бол миний талаар л яриад сайклинг ингээл одоо байсикл галерейл одоо орондоо юм ярьжлаа. Тэгж байхад бол ер нь энэ их яваас сансны бодгод чамбу мандал ярьж байгаа бол тоо юм л да. Сансны бодгод энэ ч бас амар хүн биш байна. Айлгал ярьж байгаа бол тэгээ нөгөөдөл нь тэгэл энэ бас энэ овоо залиг юм аа энэс ч бас энэ хүртэл ингээд гоогоор явцдаг гэл хэлээ тиймэрхүү юм ярьж байгаа нь ер нь яг зүгээр харагч л байдаг. Nice.
Bina sekalda. Замд явж байхад л одоо би түрүү хэлжсэн дээр Эверест долроо одоо уулцд бол зүгэлдэг учраас одоо нутгийн хөтөч уулцд бол бүгд нь одоо ингээд зам дагах одоо тавхны харж байгаа энэ дим боол эрсд жижиг хоолны газруудаа ажиллуулад ингээд амьдарцгаа тийм байлээ. Тэгээ замбуу шүхбаа дээр ингээд одоо энэ жим дагаал ингээд явж байхад бол замбуу шүхбааны маань тандык одоо уулцд бүх тандык уулцд нь замд одоо сонирхоо сонирчрахаал асуугаал. Энэ хөрч одоо яг ингээ дугуугаагаар Эверест Base Camp руу заавал одоо үдэд явах хэрэгтэй явж байгаа юм болоо. Гэхдээ зарим нь гайхшраа, зарим нь ч одоо инээгээ гайхшсан, инээсэн, хошигнсан одоо тийм байдалтай л үлдэж явж лээс л та. Тэгэл одоо энэ хүмүүс тэгээ цаашаа одоо Эверест Base Camp одоо очиж чадах юм болоо да. Тэгэл гэж ярьж байсан гэдгийг бол би хожим бол Жамбу Шурпанаас сонсож байсан. Уусандаа бол ер нь гэрийн эзэгтэй нар нэг ажилтай хүмүүс шиг санагдсан л да. Маш тэгээд алдаанд байгаа бүх хэд хэрэгэл нь бол цэгцтэй, цэвэрхэн. Намаг бол Эверест Base Camp хүртэл Калапатор ууланд очтол бол ер нь бүх айлууд ер нь алтантай суултууртай. Тэр нь уулын усаа маш сайн ашигласан юм уусууд байна л дээ. Одоо унтны болоод одоо ахуй хэрэглэн дээ. Маш сайн ашигладаг юм байлаа. Зөв хэрэглээтэй усууд байт юм байлаа. Би замро дунга. Тэт ир амро ондоос ихэлээ. Тэр дор ангал харагдаж байна. Хоёр дор нөгөө том цагаан голж урсж байгаа хэрэг та. Өчигдөр өрөөний боож ирсэн. Бол Чамбойта ирэн одоо энэ дороос өгсөж ирсэн жим мэн одоо энэ харагдаж. За локлас орон маань тэр харагдаж байна.
өглөө таяр гараал алхсан. Ашгүй хамжаад өглөө нөрөд ирлээ. Эндээд жамбо маань өнөөдөр бүтэн өдөр нэг өнжид. Тэгэл эндээс цаашаа одоо тийшээ харагдаж байгаа намчаа. Намчаа базар руу явах нэг дээд. Цастаа уулын бийлт байгааг нь намчаа базар нь. Тэр лөөгөл явна да. Тэгээд манай өндөрөөс үцгэд бол энэ би ч одоо өнгөрсөн 3 хоногт ингээд уулын замаар ингээд алхаад энэ Эверест уул руу зориг явж байхад бол нэг юм бодож байсан. Манай энэ аялал жуулчлалын байгууллагууд маань бас нэг юм боддог юм багтаа одоо бас нэг бидний одоо бүхэн мэддэг хэрэг жуулчлал бас сайн мэдээлэл авсан байдаг л бах. Алтай таван богд руу бас явход бас нэг юм одоо шинэ замдаа юм хүмүүсийг амраадаг ийм арга боломжуудыг бас хайж болдгоон болов. Тэгээ одоо жижиг хоолны газар, буудлууд, амрах газрууд хүн ч бас ингээл одоо ийм хүнд бэрх замаар ингээл алхаж явах та бас удагдтал байгаа л да. 10 км яваа нэг газар амрах гэдэг юм уу, нэг сайхан одоож байгалийн сайхантай газар байвал нэг жоохон явж байгаад амармаар санагддаг ч юм уу, тийм үе тохиолддог. Яг тийм одоо үеүүдийг нь маш сайн судалж байгаа. Хаан ямар газар иймэрхүү одоо буудл одоо хоолны газрууд байрлуулах үед тийм юм их хүртэл одоо манай энэ ажилчлалын яам агентлууд маань бас энэ судлах хэрэгтэй байна, ажиллах хэрэгтэй. Тэгээ л яг миний явж байгаа жим одоо миний зүгэлж байгаа локла суурин хүртэл бол ер нь Катманду ус бол онгоцоор нисээд очиж байгаа юм газар юм байна. Локла суурин энэ ч одоо 70 түвшний өстөш 2800 м-ийн өндөрт байрладаг.
дэлхийн хамгийн аюултай нэг сонгосны бодлогоч байгаа маа нэг номерт ордог. Богн зайд өндөрт байрласан богн зайд одоо бууж нисдэг юм зурвастай онгосны бодлого гэж байгаа л да. Энэ чөрөөс өглөө 7 цагаас 7 цаг 30 минутын хооронд л сонгоснууд нь бүх онгоснууд нь буугаад л хөөрөөд л тэгжл таардаг юм лээ. А тэрнээс илүү гараад одоо 8 цаг өнгөрдөг ч юм уу тэгээ өнгөрөө хугацаа нь өнгөрөө явчих юм бол хугацаа нь оройдох юм бол одоо энэ өндөр уулын агарын салхины хурд гэж огцом өөрчлөгдөж салхины хурд нэмэгддэг юм байна лээ. Тэрийг маш сайн тооцоолж одоо энэ онгоснуудыг зүв залурдаж газар туулж хөөрөх хөрөхөл ийм одоо ур чадвар их шаарддаг л усны бодол байна лээ. Энэ бод энэ онгоцны бодол одоо Катмандугаас Луклаг хүртэл Эверест туул руу авирхсан Эверестийн ойр орчин байдаг бусад уулнууд авирхсан уулчууд маань энд нисч бодолж ирж цаашаа аян замаар хөшлөлдөг. А эндээс цаашаага Эверест ууланд одоо хажууд нь дөхөж очдаг бас нисдэг тэргүүнүүд бас явдсан юм лээ. Өндөө бас тодорхой хэмжээний төлбөртэй. Луклаг стейшн ирнэ өндөр ууланд уулчтаас өндрийн шоконд ордог асуудал байдаг. Тэгээ энийг яг нисдэг тэргүүнүүд нь одоо шоконд орсон өндрийн шоконд орсон уулчтыг гэдэг доош боолгож энэ сэнг аврахын тулд доош боолгох юм бол одоо нисдэг тэргүүний дадлын үйлчлэг гэж бас байдаг юм байна лээ. Лохамын бисту манч муулч юм уу лоцогчлаа да юу ч харагдах юм аа. Намча базарт цас урч байгаа гинэ. Энэ цас урахаар 2-3 өдөр үргэлжилж ордог юм тий. Тэгэхээр мараа шүглэ жамбууд хоёр намча базар руу зондоо гарна гэж итгэв. Тэгэхээр цагаа гарахын байцгаа. Уул чарахдахгүй, юу чарахдахгүй битүү манай. Mongolia.
मंगोलिया हो ए नामजिरा नाम देखेर गिरेस त्यहाँ मंगो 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 नेम नेम मुखचोलम मुखचो मुखचो र मुखचो हो भन्छ के भन्छ नि ले आफूसँग ल्याएको एक खुल्ला चक्क खुस्काइएको साइकल Жамбу өтчдөг одоо Эверест тоол руу авирдаг одоо Эверест тоолонд одоо уулчод авирхын үед бол замын хөдөж идэг хөдөлч нарын хаалаар бас ярилцж явсан л да. Жамбу өтч мэн сүүлийн үед их залуу одоо хөдөлч нар туршлагагүй хөдөлч нар их маш их туршлагагүй удаж олон улсын жуулчдыг авч яваа замдаа туршлагагүйгоос удаж жуулчдын хаамнаас нь аюул учруул болдгийг амьд аюултай аяллууд дээр жуулчдын амьсыг алдах тохиолдол өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол нэгэдэд удаа гарсан. Хамгийн сүүлд хэд өнгөрсөн жил нэг өөр одоо Эверестээс өөр газар өөр нэг ооланд 19 жуулчин авч явсан. 3 нутгийн гайдууд цасан дээр явж байгаа. Тэгээд нэг цасан нэг мүлгэр байсан. Тэгээд тухайн үед цагаар манай дулаан байсан. Тэгээд тэгээд жуулчдад бол анхааруулж хөлийг өөрчилж одоо ямар бодол хувц өмсөж явах уу? Юу юу авч явах уу гэдгийг сайн одоо хилж зааварлаагүй юм л мас зуны гуталтай бүгдээр явцгаасан байна лээ л дээ. Одоо гадаадын жуулчдад ч тэр одоо нутгийн 3 гайд нь ч тэр гуруулаа бэлтгэл мото явсан. Тэгээд тэрнээс болоод ууланд одоо хонгор цастай хэсгийн дээр хэсгийн газар нь дээдлээ ингээ нөгөө наран талаад ингээ цас нь мөлийгөөд тэгээд энэ дээр ингээ одоо 19 жуулчтайгаа уран гайд маань холбоод одоо нэг олсоор холбоотой явж ирсэн. Тарамсалтай нь яг надад нь явж ирсэн нэг жуулч нь халтарч унаад гуталтайгаа явж ирсэн. Мөлгөр цасан дээр халтарч унаад халтарч унах нь дөргиөнд доошо нөгөө цасныхан доотлолт нөгөө хөндий ангал байсны одоо ангал байсан тэр нь доошо цөмрөөд амнасаа бүгдээ одоо доошо амжаад амнасаа алдчихсэн тийм тохиолдол бол зөвхөн ганц жишээ бол тэр гэж байгаа байхгүй. Ер нь яг маш их нутгийн одоо залуу гайдууд бол маш хямдхан үнээр явдаг гэнэлтэй. Маш их юм дунаар би одоо ингэж явж байсан тэгж явж байсан гэхэл одоо жуулчдыг итгүүлж чадаад нөгөө жуулчдын ч одоо тэгэл хямд үнийн бодвол хамгийн хямдын хараал явдаг. Тэгэл эргээгээл нөгөө амьсных нь асуудал аюулд учирддаг. Энэ замд явж байхад янз бүрийн туршлагагүй гайдаас үдээд бас амь насанд нь аюул учирддаг тоолол их гардаг гэж жамбуу маань одоо ярьж байсан. Жамбу өтөрийг одоо зорсон газараа хүрчгээ доошо уулнаас бууж явахад бол замд бол залуухан хоёр гайд нутгийн гайд хоёр Франц жуулчны дээш нь одоо Эверестийн нөгөө мөсөн ангал руу авч явжсэн гайд ийгээд тэгээд тэр хоёр жамбуугаас асуусан гэж байгаа юм аа.
бит хоёр бол одоо өмнө нь бол хизээч одоо мөс рүү бол явж үзээгүй, ямар ч туршлага байхгүй. Одоо мөсөн дээр очиод мөсөн дээгүүр алхахын тулд яах ёстой вэ, хагуун яаж явах ёстой вэ, юу хэрэглэх ёстой вэ гэд жамбуугаас манд асуугаад явж гин гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо тэр хоёр Франц жуулчны ирээдүй бол их бүрхэгэл болоо явчихж байгаа юм л да. Тэгэр болоос ер нь бол аливаа орн нутагт, улс орн нутагт аялж явах хугацаанд бол ер нь аюултай аялал хийж яваад тохиолдолд бол хөтчөө маш сайн сонгох хэрэгтэй юм байна лээ. Намайг яг тэний энэ цаг үед ууланд ингээд дэшигээ өксүүд явж явах. Одоо жилийн 11-12 сард бол дэшигээ 5000 метрээс эхлээл энэ агаард хүчил төрөгчийн хэмжээ бол ердийн үеэсээ бол доошлж 25 хүртлэх бол буудаг гэж байгаа юм л да. Ер нь бол яг Эверестэд тавирч байгаа уулчуд маань 7000 метрээс эхэлж одоо хүчил төрөгчийн болон хэрэглэх хэмжээний агаард хүчил төрөгчийн хэмжээ багассан гэж ярьдаг бол 11-12 сард бол энэ хүчил төрөгчийн хэмжээ 5000 метрээс эхэлж одоо хүчил төрөгчийн болон хэрэглэх хэмжээний хүртэл одоо хүчил төрөгчийн эслэх хувь нь бол 25 хүртлээ буурж багассан байдаг гэдэг зүйл. Жамбуугаас би яс нэг зүйлийг асуумаар санагдаад замдаа явчихтаа асууж ирсэн. Тэр нь юу гэхээр ер нь уулчд ер нь юуны төлөө яах гэж ер нь Эверест бол хийж ирд юм болоо гэж асууж ирсэн. Жамбу маань надад болох та ер нь бол ихэнх нь бол ер нь бүгд бол улсынхаа даалгаврыг илүүлэх тулд энэ улсынхаа даалгавраар ирдгээ. Зарим нэг 100 хүмүүс нь бол мөрөөдөлтөд хөдөлгөдөж бол энд зорж ирдгээ. Эверест ууланд оргилт нь гарахын тулд ирдгээ гэж ярьж ирсэн. Өмнө нь би ярьж ирсэн хүчил төрөгчийн хэмжээний талаар ярьж ирсэн. Ер нь бол Эверест ууланд та жамбо маань надад ярьж ирсэн л да. Эверест ууланд 8000 метрээс өндөрт бол ер нь маш их амьдралын тэмцэл тулаан болдог гэж надад ярьж ирсэн л да. Өхөл хагцал жаргалцаа бол бүхэл юм надад тэнд хонхон зурулаад өнгөрдөг гэж надад ярьж ирсэн. 8000 метрийн өндрөөс эхэж хүн бол аргагүй бол одоо хичнээн хүчил төрөгчийн болон хэрглэж дэшээ гардаг гэсэн. Хангалттай хэмжээнд бол хүчил тархиндаа бол хүчил төрөгч авч чаддгүй юм л дээ. Тэгээд тэрнээсээ болоод хүн хагас солиорлын байдалд ордог. Тэгээд ерөөс 8000 метрт хүрээд тэрнээс цаашаа би одоо алхаж чадахгүй нэ. Тэрнээс цааш би явж чадахгүй нэ. Би одоо эндээ ингээд өхье. Би одоо эндээ ингээд унтлаа. Гэл хилт маш олон хүнтэй бол би бол таарж исэн гэж юм байна надад хэлж өгсөл та. Тэгэл ерөөсөө ингээд суугаагаал ерөөсөө дэше харж байгаа л одоо зөвхөн гэрүүлийнхэн талаар ингээд юм яриад зөвхөн гэрүүлээ яриад тэгэл ингээд нүдний анаастай. Тэгэл ерөөсөө ингээд суугаа хөтөж ий суугаа гэдэлтэй ингээд сууж байж байгаа л тэгэл амнасаа алдсан тохиолдуудыг бол маш их харж исэн гэж байгаа юм та. Энэ нь бол одоо нөгөө миний өмнө ярьж исэн туршлагагүй хөтөж гайдуудаас олж ингээд амнасаа бас ингээд халддаг тохиолдол байдсан мөлий. Учир нь юу вэ гэхэлээ 8000 метрээс дээш өндөрт гарахын тулд хүчил төрөгчийн боллооныхаа хэрэглэх хэмжээг хүртэл маш нарийн тооцоолсон байх хэрэгтэй юм байна лээ л дээ. Хаг солиорлын байдалд орсон хүмүүсийг хараад жамбуу маань хэдийн авар хүсэл төрдөг байсан гэсэн тэгээд өөрийнхөө одоо авч явсан гадаад жуулчтай уулчтай дээш нисэн мэд оргилт нь өрөөд буцаахын тулд маш нарийн тооцоотой 8000 метрээс дээш өндөрт маш нарийн тооцоотой явдаг болохоор аргагүй тэгэл оргилт зоригт нь хүрч оргилт нь өргөжихэд буцаж ирэхэд өнөх одоо амиа тавьжсэн уулчин маань аль хэдийн нас орсон байдаг юм л дээ. Яг хоёр улсын хилийг заагладаг. Нэг тал нь болохоор одоо төвд үгүй бүгд нэрмтгэхэд тардулсан хилийг заагладаг юм байна лээ. Нөгөө тал нь болохоор одоо бал бусын хилийг заагладаг. Энэ хоёр улсын хилийг яг
Эрс тоол маа нэг тэг дундуур ингэж заагддаг юм лээ. Энэ нь бол яг жамбо маа надад ярьжсэн. Ер нь төв талаас авилт хийж гаад нас орсон хүмүүсийн цогц бол ер нь төв талаас бол асар их байдаг. Ер нь Эверс дууланд одоогоор бол 220 цогц байгаа гэж надад ярьжсэн. Ер нь ягаад төв талаас ингэж хүмүүс их амиа алдаж байна гэхээр төв талаас ер нь одоо дээш уул руу авирж гаргаж байгаа олон улсын уулчдыг, жуулчдыг авирж гаргаж байгаа нутгийн хөтчнөр нь 8000 метрийн өндөрт гараад ирэхээр одоо аргагүй одоо хүнд байдал цагаарын хүнд байдалд ордог. Би махотын ууч гэсэн бас хүнд байдалд ордог. Тэрнээсээ болоод амнасаа аврахын тулд одоо амнасын одоо амнасныхан баталгаа бол баталгааг дааж яваа. Уулчч уулчтай бол замаасаа хаяад бууснаас болж цааш одоо тухайн уулч маань дээш зорилготой хурж оролт нь гарахын тулд ганцаараа дэше авирх болдог. Тэгээ түүнээсээ болж амнасаа алдсан тохиолдол бол энэ төвдийн талаас бол маш их гардаг гэдэг чинь лээ. Жамбо маань төв талаас 3 удаа гарч исэн гэж байна. Тэгэхэд бол яг 8000 метрээс дэш өндөрт бол маш их хэмжээний цогц бол зам дагуу бол байдаг гэж ярьж ирсэн. Дээр нь тэгээд хэлэхэд энэ уулчууд маань бол төв талаас авирхад Эверест руу, Эверестийн оргил руу авирхад бол зам нь хайцсангүй одоо хэлбэр байдаг гэдэг утгаараа одоо уулчд жуулчд бол төв талаас нь илүү авирхыг илүүд үздэг гэж ярьж ирсэн. Чамбуутер одоо Эверест кемп руу гадаа шиг алхаад явж байна. Өдөр байдлаар 4740 м өндөрт алхаж байна. Энэ нэг нь цагаагаарын өдрөл нь хүүтний өдрөл таарсан болохоор жамбо маа нэг хөчлөлтөрчийн хэмжээ хүүтний өдрөлд юм агаард хөчлөлтөрчийн хэмжээ нь багасад. Энэ 4700 м-с өндөртэй 57% гэдэг бол айгаа одоо бол хүүтэнд бол 37% хүртэл буудсан байна. Үгүй ч гэдэг юм байгаад хэлчихсэн. Одоо энэ дэшлээ 5000 метрээс the guy said the storm in 96 storm дээр жигээр насаа алдсан жуулчдын дурсах зориулсан газар юм байна л да. Sorry guys. Нэг Израиль нөхөр байна. Нэг англ залуу байна. Нэг япон залуу байна. Гэлээрээс япон солонгос нөхөр байна. Энэ дурсуулууд нь ингээд хөдөлгөөл хөдөлгөөл тавьчихсан байна. Өөрхий зөвлөл. Хэмхэтэй хүн байна. Харин баярлалаа. Нүгээр ингээ төвөрм байдэрс. Амнаас алдсан хүмүүсээ дурсгал зориулсан. Тэр цаанаа нутны шипанууд юм шиг байна. Өндөр ууланд хүний одоо тархины хүчил төрөгчийн хэмжээ багасгаар хүн очиргүй их нойр хүрд юм байна. Дээр нь тэгээд уу шиг усаар дүүрч тэгэл унтчихагаал энэ тэгэл хүн нас урд юм байна л да. Амьсгал ураагаал. Өглөөтэйэр Дэмбүчийн суурин босоо гараад алхсаар гал Лобучийн суурин дээр арчиад гэж эндээ онцоод одоо тэгэл дэшигээ дахиад нэг газар очих байх та. Лобучийн суурин байна. Галан дүрснөс дэш 4930 метр өндөрт байдаг суурин байна.
тасараад эхэллээ. Бид хоёр ч өглөө доод сурангаас 7 цагт гараад алхаж явсаар, дээш өгсөж явсаар лабучи сууранд дээс хойш 2:30 болж явахд ирсэн л дээ. Цагаас өмнө ирсэн. Их хурдтай алхаж явсан болохоор тэгээд ирээд тэндээ буудалтаа байрлаад буудлаад тэнд лабучи сууранд 10 гаруй буудал байснаас ерөөсөө 2 хүн буудал одоо тийм уулын бааз гэж ярьдаг тийм буудал маань ажиллаж байсан. Маш хүйтэн байсан л та дэвшлих тусам л одоо хас 30 градус зааж байсан. Агарын температур салхины хурд нэмэгдэж байсан. Уй одоо цагаар ногцом хүйтэн. Ер нь өдөрт бол ер нь цагаар бол энэ маш олон удаа өөрчлөгдөж шүү. Энэ ууланд маргааш өглөө нь хоёулаа лабучи сурангаас өглөө 7 цагт гараад дээшээ өгсөж явсаар 5200 метрийн өндөртэй нэг даваа төгсөөд цаашаа Горокшиг суурин дээр хамгийн сүүлийн одоо бааз Airspace Camp төрх хамгийн сүүлийн бааз дээр ирээд тэр маань 7400-ос дээш 5340 метрийн өндөрт байдаг юм лээ. Горокшиг бааз маань Крошек бац дээр очиход нэг хоёр гадаа хүн байсан л та. Тэр хоёр гадаа хүн маань дээшээ одоо Калабатар уул руу гарахын тулд 4 хоног үлээж байна гэжсэн. Учир нь бид нэр өндөрт тасахын тулд өөрөө биед тасахын тулд энд 4 хоног байж байна. Тэгээд бид нэр 4 хоногос хүчил төрөгчийн коктейл гэдэг юм ууж байна. Одоо нэг удаа Калабатарын коктейл нь $60 үнэтэй. Тэр өдөрт нь өдөрт 3 удаа юм коктейл уугаад одоо гайгүй тасж байна. Өнөөдөр өглөө бид нэр ерөөс тайрах нь Калабатар уул руу гарна гэж ярьж байсан. Цаана харлаад байгаа харагдаж байгаа. Хошуу. Хошуу маань. Ерөөс тайрах уул маань. Одоо 5200 метрийн өндөрт л явж байгаа. Чимбүгийн маань цаг нь тэгээ заачлах шүү. Рано трашко бит өрийг тэнгэр мэн харж үзэж хайрхан утга хайр сайхан бүгд сайхан харагдаж тэнгэр цэлмэг зовсол за яг дэшегэ Калабатараар өгсөж байна. Миний хувьд бол намча базараас өрөөс нэг чонок амралтгүй дэш өгсөж байгаа болохоор яасан ургуулээ. Яа тэгэхээр илүү хоног болгонд мөнгө төлнө. Тийм болохоор аль алах хоногоо 5340 метрийн өндөрт хэд хийгээр эцсийн зорилготой өрхөт тун гоорхон байсан ч гэсэн надад үлдсэн 400 метр гэдэг бол одоо маш хол санагдчихсэн л да. Туулж дэшээ гарахад бол маш удаанаар дэшээ гарч исэн. Амьсгалахад их хүнд болж исэн л да. Тэгээ одоо хүн бол ер нь амьс хоёр уушгараа бүтэн гэж чөлөөтэй амьсгалдаг бол тэнд бол одоо тал уушгараа тал амьсгалж исэн гэж хэлж болно л да. Тэгээ сүүлчийн 200 метрт бол нэлээд одоо гүрээж дэшээ гарсан. Эцсийн зорилготой хурж Калабатар болонд 5740 метрийн өндөрт дугуйтайгаа энэ хол зам дуусны эцэст зорилготой хурж чадсан. We'll be right back.
to Monday, something's not the same. Blank head, crossed eyes, sweep the floor. Feel your presence in your absence, shut the door. Oh, oh, oh.